Монгол улсын дээд шүүх, олон улсын эрх зүйн хөгжлийн байгууллагатай хамтран шүүхийн ил тод байдал хэвлэл мэдээллийн хамтын ажиллагаа уулзалтыг 2025 оны 10 дугаар сарын 21-ний өдөр зохион байгууллаа. Уулзалтад улсын дээд шүүхийн шүүгч Батцэрэн, тамгын газрын дарга заяа дэлгэр тэргүүтэй холбогдох мэргэжилтнүүд, олон улсын эрх зүйн хөгжлийн байгууллагын суурин төлөөлөгч Чарльз Болланд болон тус байгууллагын төлөөллүүд, шүүхийн ерөнхий зөвлөл, шүүхийн академийн холбогдох албаныхан, шүүхүүдийн тамгын газрын дарга нар, мөн олон нийтэд харилцах ажилтнууд, төрийн бус байгууллагуудын төлөөлөл, сэтгүүлчид зэрэг 40 орчим хүн оролцлоо. Уулзалтын үеэр сэтгүүлчид олонний анхаарлын төвд орсон авилга албан тушаалын хэргийн шууд дамжуулалтыг устгахгүйгээр YouTube сувагт байршуулдаг болох, шүүхүүдийн шууд дамжуулалтын техник тоног төхөөрөмжийг сайжруулах, шүүгчийн аюулгүй байдлыг хангах чиглэлүүд бүхий цагдаагийн алба хаагч сэтгүүлчтэй харилцахдаа хүний үндсэн эрхэд халдаж буй тохиолдлуудад анхаарах, шүүхийн сурвалжлагатай холбоотой холбогдох журамд өөрчлөлт оруулж илүү уян хатан болгох, шүүх хуралдаанд иргэдийн төлөөлөгчдийн оролцоог нэмэгдүүлэх, улсын дээд шүүхийн эрүүл иргэний танхимын шүүх хуралдааны зар хэсэгт анхан болон давьзаалдах шатны шүүхийн тогтоол, магадлал, хэргийн хураангуй товч мэдээллийг багтаах, шүүхийн академиас хийсэн судалгааг мэдээллийн эргэлтэд оруулах зэрэг арга хэмжээг авч хэрэгжүүлэхийг холбогдох албаныхнаас хүссэн юм а. Уулзалтын төгсгөлд оролцогчид улсын дээд шүүхийн үзүүрийн танхим, номын сан, шүүх хуралдааны танхим, шууд дамжуулалтын өрөөтэй танилцаж сонирхсан асуултаа хариулт авлаа.